Намайг Анучин гэдэг. Би одоо 12 А-д сурж байгаа. Тэгээд 3 тамирт болохоор 10 дугаар ангиас шилжиж ирээд одоо 3 дахь жилдээ ингэ сурж байна. Намайг Бүжин Лам гэдэг. Би 3 тамир сургуулийн төгсөх ангийн сурагч, сурагчдын өөр удирдах зөвлөлийн зөвлөх удирдагч ажилладаг. Би нөгөө инженер чиглэлээр явах одоо ингээд сонгосон. Ягаад гэвэл би багасаа шинжлэх ухааны талаар их сонирхолтой хөтлөсөн болохоор төслийн менежер гэдэг мэргэжлийг сонгоод тэгээ суралцах гэв. Ахлах ангид орсноос хойш ч юм уу гэртээ байхаасаа илүү сургууль дээрээ илүү цагийг өнгөрөөдөг. Манай сургууль нөгөө дугуйлан секцүүдийг сургууль дээрээ ажилуулчдаг болохоор энэ зөвхөн хичээлээ чиглэлгүй чөлөөт цагаараа дугуйландаа ч хамрагдаад тэгж өрнө бол гэрээсээ илүү цаг хугацааг өнгөрөөдөг учраас илүү их тассан. Кембриж хөтөлбөртэй хувийн сургуулиудаас онцлог давуу тал нь гэх юм бол яг консулрын цагийг зөвлөх цагийг, зөвлөх багшийн цагийг ахлахангийн одоо хичээлийн хуваартанд суулгаад өгсөн байна. Тухайн хүүхдийн нэгт одоо мэрэгчлийн тодорхойлол нь хоёрт сонирхол ур чадварыг нь гаргаж ирнэ. Одоо тухайн хүүхэд болго өөрийнхөө онцлогтой. Тэгэхээр тэрийг бид нар одоо аль бие усны хөтөлбөрөөр тий хөтөлбөрийн хүрээнд асуумжаар хүүхдийнхээ өөрөө ажигласан мэдснээр ч үт юм одоо багш нартайгаа ингээ хамтраад бид нар яг хүүхдэд тодорхойлдог. Ахлах ангийн сурагчдын карьерийн хөгжил болоод тэдний одоо ирээдүйд ямар мэрэгчл сонгох, хаан суралцах, гадаад сурах уу, дотоод сурах уу, хэрвээ гадаад сурах бол хэрхэн тэтгэлэгт хөтөлбөрт хамрагдаж олон улсын одоо нэр хүндтэй томоохон сургууль тэнцэж орохт нь чиглүүлж ажилладаг одоо консулууд, консул багш нараа өөрсдөө хүүхдүүдтэйг 10 дугаар ангиас нь эхэлж хөтөлж ажилладаг. Би энэ 9 сараас эхлээд бол Америкийн ихтэй сургуулиуд руу материалаа явуулж эхэлсэн. Тэгээд нийтдээ 9 сургууль руу явуулсан. Бүгд Америкийн их сургуулиуд байсан. Тэгээд одоогийн байдлаар яг 7 сургуулийн хариу ирсэн байгаа. Америкийн 17 сургууль материалаа явуулж өгсөн. Тэр 17 сургуулиас болохоор одоогийн байдлаар 7 сургуульд нь тэнцчихсэн. Тэтгэлгүүдээ авчихсан байгаа. Тэгээд хамгийн сүүлд ирсэн хариу нь ирсэн сургууль болохоор University of Washington гээд ерөөсө дэлхийд 63 дэх тийм сургуулиас Энэ хариу ирчихсэн. Яг ингээд зөвхөн зорилгоо тавьсан хүүхдүүдэд туслах гэхээс илүү арай ч өөрийгөө олж чадаагүй байгаа хүүхдүүдэд хүртэл туслахын тулд амар олон гадны газруудтай хүртэл хамтраад High Korea, ERC хүүхдүүдийг өөрийгөө нээж илрүүлэх боломжийг бас олгосон. Тэгээ ер нь бол яг тэнд сурна гэд баттай мэдгүй байгаа хүүхдүүд байгаа. Тэр хүүхдүүдэд хүртэл юм олон боломж байгааг танилцуулаад ер нь бол бүгд сурагчдаа ижил тэнцвэл хандсан. 12 дугаар ангийн 30 гаруй хүүхдэд сургууль төсөж байна. Манай сургуулийн за тус 30 хүүхдээс ихэнх нь 80% нь гадаад ихтэй дэлхийн топ сургуульд за зөвхөн Америкийн нэгдсэн улс, Англи, Ирланд гэхгүй бас хүүхд мань өөрийн сонирхолтой хятадын сургуулиуд Слонгосын сургуулиуд, Японы сургуулиудад 60-100% тэтгэлэгтэйгээр бүгдээрээ тэнцсэн байна, амжилттай. Энэ бол бидний хувьд бол хүүхдүүдээрээ олон багш нараараа, сургуулаараа бахархах нэг том амжилт гэж харж байна. Багш нар болохоор аяса шинэ 12 цаг хүртэл надад ингээд суугаад хамаг материал туслаад ирсэн. Илтгэд тусалж исэн болохоор одоо амар талархдаг. Намайг төлөвшүүлж яг намайг би болгоход Манай багш нар ажиллаж байгаа сургууль хамгийн их зүйлийг хийж өгсөн. Тэгэхээр яг өнөөдрийн би байгаа нь тэгээд бас миний олсон амжилтууд бүгдээрээ зөвхөн миний биш сургуулийн маань ч гэсэн тэгээд та бүхэнд маш их баярлалаа. Хүүхдүүдийнхэн төлөө шинэ зүйлсийг үргэлж дээ туршиж эргэлгийч байдаг. Тийм багш ажиллаж байдтай. Тэгээ бидний төлөө бүр дандаа яг ингэж байдаг нь яг манай ээж авч юм шиг өдрөмж төрөлдөг. Ирээдүйг бүтээх энэ цагийн боловсрал 3 тамир сургууль.